За өнгөрсөн 7 хоногт Ливиэс Итали руу олон хүнийг тээвэрлэж явсан. Одоо Зах Сагнуурын хөлөг онгоц Грекийн далайд осолдож живсэн. За услын улмаас бол 78 хүн амьэрсэдсэн. 104 хүнийг авраад байна гэсэн мэдээлэл өгсөн. За үүнээс гадна бас 500 гаруй хүн далайд одоо живсэн. Сургагүй алга болоод байгаа талаар албаныхан онцолсон. За тэгвэл тэдгээр хүмүүсийг Зах Сагнуурын одоо хөлөг онгоцсон дээр даац гэтрүүлээд хууль бусаар хил давуулсан хэрэгт буруутгагдж байгаа. Нийтдээ 9 хүн бол өөрсдөө гин буруугүй гэдгийг өчигдөр шүүх урхлын сонсолд орохдоо мэдгэтлээ. За 20-40 орчим насны 9 сэжигтнийг бол хүн хууль бусаар одоо хил нэвтрүүлсэн, даац хэтрүүлсэн болоод өөр хид хідэн хэрэгт буруутгаж байгаа. За тэгвэл энэ осолд эргэлзээ төрүүлэх баримтыг BBC агентлаг олж авсан байна. За тодруулах юм бол тухайн бүсдэх бусад хөлөг онгоцны хөдөлгөөнд хийсэн дүгнэлтд үн шинжилгээ нь бол даац хэтрүүлсэн. За энэ хүү Зах Сагнуурын хөлөг онгоцыг хөмөрхөөсөө өмнө бол Багдад 7 цагийн туршид хөдөлгөөнгүй байсан гэдгийг харуулсан талаар мэдээллээ. За гэхдээ иргэн хамгаалалтын алб тухайн 7 цагийн туршид бол Зах Сагнуурын хөлөг онгоцыг Итали улс руу явж байсан. За мөн аврах шаардлагагүй байсан гэсэн мэдээлэл хэлсэн юм байна. За түүнчлэн Грекийн албаныхан бол тухайн хөлөг онгоцонд зорчиж явсан хүмүүс тусламж хүсээгүй. За үүнээс гадна живхээс өмнө бол аюулд ороогүй байсан гэдгийг мэдгдсэн байна. Тэгэхээр эдгээр 9 сэжигтэнд бүгдд нь одоо санамсаргүйгээр хүний амьнас хөнөөсөн, хүний амьнасанд аюул учруулсан хөлөг онгоцыг сүйрэхэд хүргэсэн. За мөн дээр нь хүний наймаа хийсэн хэрэгээр ял сонсгохоор даваа гарагт бол Каламати хотын шүүхэд дуудсан юм байна. За тэгвэл энэ сэжигтнүүдийн нэгийнх нь өмгөөлөгч нь бол өөрийнхөө үйлчлүүлэгчийг хууль бусаар хил давуулагч бус зоршигч байсан юм а гэдгийг шүүхэд хандан мэдгдлээ. За маргааш бол тэднийг шүүхэд дахин ирүүлэх юм байна. За энэ үеэр бол шүүх хурал эхлэх хүртэл хорих ялыг одоо хивээр үлдээх үү гэдэг эсэг талаар бол шийдвэрийг гаргах болно гэдгийг хэллээ. За үүнээс гадна Пакистан улсын эрх баригчид Грект живсэн хэд хэдэн цагаачийг одоо худалдаалсан хэрэгт холбогдуулаад 14 хүнийг баривчлаад байгаа юм байна. За нийтдээ 750 орчим хүнийг тээвэрлэж явсан Зах Сагнуурын хөлөг онгоц бол Грекийн өмнөд хэсгийн Филос хотоос баруун өмнө зүгт 80 км-ийн зайд бол унаж осолдсон. За энэ ослоос хойш бол иргэн хамгаалалтын албаны үүрэг хамгийн их олон нийтийн анхаарлыг татчихна. Тэгэхээр тэднийг аврахын тулд бол Грекийн иргэн хамгаалалт илүү анхаарал хандуулад за яаралтай арга хэмжээ авах ёстой байсан гэсэн юм асуудлыг бол олон нийтийн зүгээс хүндэн тавьж байна. За энэ үед бол нэгдсэн үндэсний байгууллага Грек улсын гамшигт хэрхэн даван туулж байгаа энэ үйл явцыг бол мөрдөн шалгахыг нь урайллаа.